Боловсролын яамнаас Монгол Улсын засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрт бүрэн цахимжсан боловсрол уриалгын дор боловсролын салбарт хиймэл оюун ухаан нэвтрүүлэх. Боловсролын салбарын статистикийн мэдээлэл эх өгөгдөлд суурилсан ахисан түвшний шинжилгээнд үндэслэн шийдвэр гаргах боломжийг бүрдүүлэх. Салбарын хүний нөөцийн цахим ур чадварыг тасралтгүй хөгжүүлэх, танхимын сургалтын хөтөлбөрийг цахим сургалтын хөтөлбөрт шилжүүлж, цахим сургалтын байгууллагыг хөгжүүлэх, боловсрол сургалтын байгууллагад танхим болон цахим хосолсон сургалтыг зохион байгуулах боломжийг бүрдүүлэх. Тоног төхөөрөмжийн хүрэлцээ хангамжийг нэмэгдүүлэх, цахим дэд бүтцийг сайжруулах, сургалтын орчин бүрдүүлэх чиглэлээр зорилт тусгаж хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Ахлах ангийн сонгон судлах хичээлийг цахимаар зохион байгуулах, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн англи хэлний пирсэн, математикийн ЭДҮТ хөтөлбөрүүдийг төрийн болон орон нутгийн өмчийн ерөнхий боловсролын сургуулийн суралцагчдад цахимаар үнэ төлбөргүй хамруулж буйтай холбоотойгоор хүүхэд бүрд компьютер хөтөлбөрийг хэрэгжүүлэх шаардлагатай байна. Тус хөтөлбөр нь 3 үе шаттай хэрэгжих бөгөөд эхний үе шатанд 70 мянган компьютер хэрэгцээтэй байгаа судалгааг гарган төслийг танилцууллаа. Хүүхэд бүрд компьютер хөтөлбөрийн нэгдүгээр үе шатыг хэрэгжүүлэхдээ олон улсын туршлага практикт үндэслэн төрийн өмчийн 695 сургууль бүрд хүүхдийн тоо болон хүчин чадлаас хамааран 30-аас 180 ширхэг компьютер, 30 хүртэлх төхөөрөмжийн нэгэн зэрэг цэнэглэх хүчин чадалтай зөөврийн цэнэглэгч хайрцгийн хамт байхаар тооцсон бөгөөд хэрэгцээтэй анги танхимд зөөвөрлөн ашиглахаар төлөвлөн техник эдийн засгийн үзүүлэлтийг боловсрууллаа. Мөн цаашлаад засвар үйлчилгээний бичил төвийг бий болгох зорилгоор тооцон төсвөллөө. Цахим шилжилтийг эрчимжүүлэхийн хэрээр сургалтын үр дүнд мэдэгдэхүйц дэвшил гарч байгаа хэдий ч үүнийг дагаад ухаалаг төхөөрөмжүүдийн аюулгүй байдал, тэдгээрийг цэнэглэх, хадгалах, хамгаалах мөн анги хооронд зөөвөрлөх зэрэг тал дээр хүндрэлүүд гарч ирсээр байна. Тодруулбал төхөөрөмжүүд нэмэгдэхийн хэрээр тулгамдаж буй асуудлын нэг нь тэдгээрийг цэнэглэх буюу төхөөрөмжийн цэнэглэгчүүдийг байрлуулах, цэгцлэхтэй холбоотой аюулгүй байдлыг хангаж ажиллах тал дээр тодорхой шийдэл хэрэгтэй байгаа явдал юм. Тиймээс боловсролын цахим шилжилт эрчимтэй явагдаж буй энэ цаг үеийн бас нэгэн ухаалаг шийдэл болох ерөнхий боловсролын сургуульд туйлын их хэрэгтэй энэхүү төхөөрөмжийг танилцуулж байна. Сургуулиудын хэрэгцээ шаардлагыг даган өсөн нэмэгдэж байгаа таблет, VailBook, Chromebook зэрэг зөөврийн компьютерийг хичээл сургалтын үеэр бүрэн цэнэгтэй бэлэн байдлыг хангах, түүнчлэн цахилгааны аюулгүй байдлыг хангаж ашиглах, цаашлаад хадгалах хамгаалах зэрэгтэй холбоотой эрсдэлүүд байсаар байна. Эдгээрийн цогц ухаалаг шийдэл болох олон улсад ашиглагдаж байгаа энэхүү төхөөрөмж нь нэг дор 30 хүртэлх сургалтын төхөөрөмжийг нэгэн зэрэг цэнэглэх хүчин чадалтай бөгөөд хадгалах хамгаалах асуудлыг бүрэн шийдээд зогсохгүй анги хооронд зөөвөрлөхөд зориулсан түгжээ бүхий зориулалтын дугуйтай гараа давуу талтай.